бүртгүүний шинжилэн болох тухай улс төрийн тогтоол Монгол улсын хурлын тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17.3-ийн 5 дахь заалт 26 дугаар зүйлийн 26-ийн 1-р хэсэг Монгол улсын хурлын чуулганы уралдааны 1-р тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-ийн 1-4 дахь заалтыг үндэслэн Монгол улсын хурлаас тогтоох нь нэг Монгол улсын хурлын байнга орооны ороодыг дараах бүртгүүнтэй байгуулах ба нэг аюулгүй байдлын дуудлагын байнга ороо нэг ширэн банди ачаа нормын алтан ууг бүрэн очиг ануужин Төмөр Батай аюур сайхан Хавд Исламын Баярлахан Инх тайрны Батамглан Сүхбаатарын Батуул Баагагийн Батмөр Бадман Нимбогийн Бат Эрдэнэ Даш Тэмбэрлийн Бат Эрдэнэ Даш Дондгийн Гамбат Төгөндийн Дорчхонд Борхуугийн Дэлгэр сайхан Намздын Наранбаатар Лувсан Намсрайн аюур Эрдэнэ Цэдвийн Сэргэлэн Дамдны Зогтбаатар Бямсрынгийн Хамглан Нямаагийн Инхулт Байгаль Орчин Гүзүүдэд Ачхан Байнгын Ороо Зогтчин Ян Дуузар Тилүухааны Абукар Бадман Нимбогийн Бат Эрдэнэ Жадамбын Бат Эрдэнэ Жигждийн Бажаргал Булааны Байсын Хаянгаргийн Болорчлон Гочоогийн Гамбат Наянтай Ганибал Гонгийн Дамдын Ям Гомболтоогийн Мөрдцэг Намдын Наранбаатар Дамны Сүрэнгийн Өнөр Болор Батсүхийн Сарынчмаг Ганзоргийн Тэмүүлэн Цэвэгдоржийн Туган Одонгийн Зөлтгөл Сэдэн Дамбын Цэрэн Бонцэг Төмөр Тогоогийн Их Төвшин Голсрол Сошин Шухааны Спортын Байнгороо Амгалангийн Адиас Үн Ганибалын Амар Төвшин Пүрэв Очрын Ануужин Тилүухааны Абукар Яндан Брилдэн Баатар үлэг Балжин Нэмийн Баяр Сайхан Хассуурын Гав их Гонгорын Дамдын Ям Бадарчин Жаргалмаа Жамингийн Мөхөт Гомболтоогийн Мөхцөцөг Цэрэн Жамцын Мөхцөцөг Дамны Сүрэнгийн Өнөр Болор Даваа Жанцангийн Сарангил Жигжит Сүрэнгийн Чимбүрэн Чим Бадны Ундрам Ням Осрын Учрал Төмөр Тогоогийн Их Төвшин Ёс Зүй Сахилгын Хариуцлагын Байнгороо Шинэн Бандын Адшаа Пүрэв Очрын Ануужин Хавд Исламын Баярлахан Бадман Нямбогийн Бат Эрдэнэ Балжин Нэмийн Баяр Сайхан Баагагийн Батмөр, Сандгийн Бямцагт, Булааны Байсын, Лувсан Цэрэнгийн Хамглан, Мөнхөөгийн Оюун Чимэг. Инновац Цахин Болгоны Байнгороо, Амгалангийн Адиас Үрэн Зогтчны Анан Дозор, Тилүухааны Абукар, Жадамбын Бат Эрдэнэ, Жигждийн Бажаргал, Дамбын Батлууд, Гочоогийн Гамболт, Намздын Наранбаатар, Дамдын Сүрэнгийн Өнөр Болор, Батгтхын Чоожил Сүрэн, Шатруулын Арднасэд, Ганзоргийн Тэмүүлэн, Төмөр Тогоогийн Их Төвшин, Цэвэгдоржийн Туван, Ням Осрын Учрал. 6. Нийгмийн Бодлогын Байнгын Ороо, Пүрэв Очрын Ануужин, Балжин Нэмийн Баяр Сайхан, Дамбын Батлууд, Булааны Байсан, Санхүүгийн Гамбаатар, Бадарчин Жаргалмаа, Цэндийн Мөхөргөл, Мөнхөөгийн Оюун Чимэг, Цэндийн Сандаг Учир, Даваа Жанцангийн Сарангил, Батзүхийн Саран Чимэг, Салдангийн Одон Туяа, Цэвэгдоржийн Туван, Чин Батын Ундрам, Жигжит Сүрэнгийн Чимбүрэн, Содмын Чин Зориг, Лувсан Цэрэнгийн Хамглан. 7. Төрийн Байгуулалтын Байнгороо, Сайн Буянгийн Амар Сайхан, Амгалангийн Адиас Үрэн, Яндан Брилдэн Баатар Үлэг, Жамбын Батсүр, Сандгийн Бямцагт, Жамбалын Гамбаатар, Гочоогийн Гамболт, Гомжвын Зандан Шатар, Жамингийн Мөнхөт, Цэндийн Мөхөргөл, Хишгээгийн Нимбаатар, Лувсан Намсрын Оюун Эрдэнэ, Бөхчөлөөний Бүрүүдэрж, Долор Сүрэнгийн Сүмийн Аватар, Жамин Горлоогийн Сүхбаатар, Дулан Доржийн Тогтох Сүрэн, Ухнаагийн Хөрөлсөг, Лувсан Цэрэнгийн Их Амгалан, Нямаагийн Их Улт. Төсвийн Байнгын Ороо, Сайн Буянгийн Амар Сайхан, Ганибалын Амар Төвшин, Зогтчрын Анд Бозар, Хавд Исламын Баярлахан, Жигждийн Бажаргал, Жамбын Батсүр, Хүрлбаатарын Болгон Туяа, Сайн Хүүгийн Гамбаатар, Цэрэнбэлийн Даваа Сүрэн, Болдын Жавхлан, Лавгийн Мөнх Баатар, Салдангийн Одон Туяа, Бөхчөлөөний Бүрүүдэрж, Шатруулын Арднасэд, Долор Сүрэнгийн Сүмийн Озор, Дулан Доржийн Тогтох Сүрэн, Ганзоргийн Тэмүүлэн, Чимдийн Хүрлбаатар, Батгтхын Чоожил Сүрэн. За Үйлдвэрчлэлтийн Бодлогын Байнгын Ороо, Амгалангийн Адиас Сүрэн, Зогтчрын Анд Бозар, Тилүухааны Абукар, Жадамбын Бат Эрдэнэ, Жигждийн Бажаргал, Дамбын Батлууд, Гочоогийн Гамбол, Намздын Наранбаатар, Дамдын Сүрэнгийн Өнөр Болор, Батгтхын Чоожил Сүрэн, Шатруулын Арднасэд, Ганзоргийн Тэмүүлэн, Төмөр Тогоогийн Их Төвшин, Цэвэгдоржийн Туван. Хуйлзэн Байнгороо, Ширэн Бандын Адишаа, Нормын Алтан Хуйг, Сайн Буянгийн Амар Сайхан, Сандгийн Бямцагт, Даш Дондгийн Гамбат, Борхуугийн Дэлгэр Сайхан, Лавгийн Мөнх Баатар, Цэрэн Жамцын Мөнхцөцөг, Хишгээгийн Нямбаатар, Шатруулын Арднасэд, Цэндийн Сандаг Учир, Жамин Горлоогийн Сүхбаатар, Цэдвийн Сэргэлэн, Ням Осрын Учрал, Дамдны Зогтбаатар, Бямсрынгийн Хамглан, Баттөмрийн Их Баяр. Эдийн Засгийн Байнгын Ороо, Төмөр Баатарын Аюур Сайхан, Нэг Тайвны Батамглан, Дамбын Батлууд, Баагагийн Батмөр, Даш Тэмбэрлийн Бат Эрдэнэ, Жадамбын Бат Эрдэнэ, Хаянгаргийн Болорчлон, Хүрлбаатарын Болгон Туяа, Жамбалын Гамбаатар, Наянтай Ганибал, Хассуурын Гав Үйг, Цэрэнбэлийн Даваа Сүрэн, Төгөндийн Дорчхонд, Болдын Жавхлан,
Мөнхөөгийн оюунчмиг одонгийн зөвтгөрөл зэдэн дамын зэрэг мөнцөг Содмын Чинзориг Батбүрийн инх хоёр. Зарим тогтоолыг баталсантай холбогдуулан Монгол Улсын Хурлын байнгын орооны бүрэлдэхүүний тухай Монгол Улсын Хурлын 2020 оны 7-р сарын 1-ний өдрийн 3-р тогтоолыг хүчингү болсон тооцоогоо. 3. Энэ тогтоолыг 2020 оны 7-р сарын 9-ний өдрөөс дагаж мөрдсгөө.